цар тахлын өмнө буюу 2019 онд бэлэн хувцас оюмл бүтээгдэхүүний салбар нийтдээ 3800 гаруй ажилтнтай 143 тэрбум төгрөгийн үйлдвэрлэл эрхэлдэг байжээ. За харин цар тахлын дараа буюу 2021 оны байдлаар ажилчдын тоо 30% буурч 2600 болсон бол үйлдвэрлэл 18.8% буурч 97.3 тэрбум төгрөгт хүрсэн тоонс судалгаа байна. Монгол улсын их хурлын дэд дарга Одон Туяа үйлдвэрчлэлтийн бодлогын байнгын хорооны дарга Инх Төвшин, улсын их хурлын гишүүн Гам Болд, Оюун Чимэг Үнэр Болорнаар өчигдөр Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа бүтээлч үйлс компани Урбан Бизнес Групп компаниудын оюудлын үйлдвэрүүдэд ажиллалаа. Эхлээд налайх дүүргэдэх бүтээлч үйлс компани оюудлын үйлдвэрт очсон байна. Тус үйлдвэр нь сурагчийн дүрмт хувцаснаас гадна ажлын хувцас, худалдааны зориулалтын нарийн мэрэгжил, гүйцэтгэл шаардсан бүх төрлийн оюумл бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг байна. Сард сурагчийн дүрмт хувцас 120 мянган хос, ажлын болон оюумл бүтээгдэхүүн 150 мянган хосыг үйлдвэрлэх хүчин чадалтай тус үйлдвэр 350 байнгын ажлын байрыг бий болгожээ. Тэр манайх бол оюулын үйлдвэрлэл бол 1990 оноос өмнө бол маш эрчимтэй хөгжиж ирсэн. Дотоодын бүтээгдэхүүний бараг 27 орчим бай үйлдвэрж сайн гэдэг мэдээлэлүүд өгч байгаа. Эсвэл үед бол энэ оюулын салбарт бол одоо үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжийн хувьд бол энэ гайд нүүхийн татвартай холбоотой. За мөн одоо гадаадаас орж ирж байгаа энэ бэлэн бүтээгдэхүүн. За тэр тундаа одоо энэ комиссийн гэж яригддаг энэ хуучин хувцлуудыг оруулж ирэх асуудлыг шийдэж байгаа гэж бидний хүсэл тавьж байна. Тэгэхээр бид нар бол хамгийн гол нь одоо энэ дотооддоо бол энэ сувчдын форум юм уу? За төрийн албан хаагчдын, төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн одоо хувцсыг бүрэн одоо хангах юм үйлдвэрлэх хүчин чадал байна. За энэ дээр бол аль болохоор одоо ингээд гаттаас юм орж ирж байгаа энэ сувчдын форумыг оруулж ирэх байхад тэр онцгой анхаарал хандуулж өгөөч. За нөт гайлын давхар бас давхар авдаг зүйлүүд бас яахан зориулж өгөөч гэдэг ийм зүйлүүдийг бид тавьж байгаа. Тэгэхээр бид нар ямар ч гэсэн одоо улсын хурл дээр энэ төрийн худалдаа авах ажиллагааны хууль явж байгаа. Төрийн болон орон нутгийн өмчөөр бараа ажилтнуудын худалдаа. За энэ дээр бол дотоодын давуу үр тооцох. Дотоодын давуу үр гэхээр энэ одоо оюумл бүтээгдэхүүнүүдийг одоо төр худалдаж авах дээр бол энийг бас нэлээд одоо өндөр хуваарь тооцох ёстой юм байна. За эдгээр дээр бас одоо ямар байдлаар давуу үр болохгүй гэдэг энэ одоо холбооны хүсэлтүүдийг өдрөөс улсын хурлд одоо уламжлая гэсэн юм бодолтой байна. А одоо хамгийн гол асуудал бол бид нар импортыг орлох бүтээгдэхүүн энд хийж байгаа. Импортыг орлох бүтээгдэхүүн хийснээрээ нөгөө валютын ханшаа бид нар бас тийм ээ одоо багасгах чадна. Тэгэхгүй бол өнөөдөр гадаадаас оюумл бүтээгдэхүүн авч ийн. За импортын одоо бас бүтээгдэхүүнийн дагуур бүтээгдэхүүнд авч ийн. Тэгэхээр энэ дээр их чухал ажиллах шаардлагатай байгаа. Тэгээ бусад орнд бол яаж энэ салбар бол одоо хурцтай хөгжсөн бэ гэхээр энэ материалуудаа одоо янз бүрийн татваруудаас чөлөөлөөд ингээд орж ирсэн. За тэгэнгүүт энэ салбарт аянда одоо ажиллах хүчний хөлцөө нэмэгч яг одоо энэ салбарын одоо асуудлыг бодвол яг худалдааг дэмжих одоо энэ хуулиар бас зохицуулт хийх нь маш чухал асуудал байж байгаа. Өөрөөр хэлбэл энэ дотоодынхаа одоо энэ бидний одоо энэ хийж байгаа үйлдвэрлэл болон одоо энэ бүтэмжийг нэмэгдүүлэх тийм ээ одоо дотоодынхаа үйлдвэрлэгчдийн одоо эрх ашгийг хамгаалах асуудал бол хамгийн чухал асуудлууд юм бас нэг хэсэг байж байгаа. За нөгөө төгөр гэдэг юм бол энэ цар тахлын дараа бол одоо бусад өөр засгийн газрын одоо засгийн газрууд үндсэндээ энэ жижиг дунд үйлдвэрлэлийг одоо хөгжүүлэх маш их олон одоо бодлогын болон одоо менежментийн одоо зохицуултуудыг бол хийж байгаа. За ер нь бол яг одоо энэ урбан компанидэр бол бас одоо бид нарын санс солилцоод үзэх бид нар дотоодынхаа зах зээлийг ч гэсэн одоо бүрэн ингэж хангаж болж чадахгүй байгаа гэсэн асуудал ярьж чинь. Ер нь бол бид нар дотоодынхаа зах зээлийг хангаад өшөөхөд экспортын зах зээлээр гаргах одоо ийм гадаад дотоод одоо орчны нөхцөл байдал бол хамгаалалттай одоо бүрдсэн байж байгаа ийм байдалтай байгаа. Оюулын салбар 2007 оны хүртэл дотоодын нийт бүтээгдэхүүний 30 орчим хувийг бүрдүүлдэг. 30 гаруй мянган ажилтнтай байсан бол өнөөдөр 10 хүрэхгүй хувьд хүрч 3 мянган хүрэхгүй ажилтнтай болжээ. COVID-19 цар тахлын өмнө буюу 2019 онд энэ салбар нийтдээ 3800 гаруй ажилтнтай 143 тэрбум төгрөгийн үйлдвэрлэл эрхэлдэг байжээ. Харин цар тахлын дараа буюу 2021 оны байдлаар ажилчдын тоо 30% буурч 2600 болсон бол үйлдвэрлэл 18.8% буурч 97.3 тэрбум төгрөгт хүрсэн тоон судалгаа байна. Түүнчлэн 2019 онд 190 тэрбум төгрөгийн оюумл хувцас импортоор орж ирсэн бол энэ тоо 2021 онд 240 тэрбум төгрөг болтлоо өснө нэмэгдэжээ.